хэлхийг нь мөн гардуулсан юм а. Манай намбар Монголын ард түмэнд эрхчлөө тусгаар багтанд олгосон Монголын ард түмнийг одоо өдий жил удирдах Монголынхаа ард түмний сайн сайхны төлөө тэмцэж яваа ийм нам мама. Тийм учраас би энэ намынхаа шинчилсэн батлахыг үлэн авч байгаа даг баяртай байна. Гэхдээ энэ Монгол ардын нам гэдэг бол ардын Монгол ардын нам гэдэг бол өвөөдөөсөө олонтсан нам. Манай ээж аав өвөө юм аа Монгол ардын нам болохоор Монгол ардын намыг дагж ингэж намын гүшүүн болоод 4-5 жил болж байна. Одоо ингэж ардынхаа намыг дагаад ажиллах юм да. Энэ сарын 3-ны өдрөөс хойш Монгол ардын намын гишүүд шинчилсэн бат илэрхийлэхээ аваадлахгүй нийслэл аймаг орнуудаас Монгол ардын намд гишүүнээр хэлсэн үсэлтэд илэрхийлсэн олон мянган залуус намынхаа шинэ бат илэрхийлэхийг гардан аваад байна. Уугууд нэрээ сэргээснээс хойш тус намд урлаг спортын алдартнууд улс төрийн төлөвлөлтнүүдээс эхлээд олон хүн гишүүнээр хэлсэн үсэлтэд илэрхийлэх болсон нь цаг үеийн олсон нөхцөлд бүрдсэн шинчил байлаа гэж дүгнэлтэн түргээд байгааг Скватер аймагт ажилласан улсын их хурлын эрхэм гишүүд онцолж байна юм а. Монгол орны улс баруун хэсгээс барилгын цэргийн амжилтээр байгуулагдсан эх орныхоо бүтээн байгуулалтын сервис хувь нэмрээ оруулж хэлсэн. Монгол улс булангийн орнуудаас газрын төлөв импортоор авах төсөвний шинэ гарц нэгтлээ. Хөөцчүүд Монгол орны газар хөдлөлтийн идэвхтэй цэгүүдэд мониторингийн иж бүрэн судалгаа хийж, энэ салбарт манай хоёр орны мэрэгчлэгчнүүд хамтран ажиллана. Хэрвээ хуулийн зохицуулалт үйлчлээд ирвэл 2012 он гэхэд Улаанбаатарын уртаа 50% бууруулах боломжтой гэсэн хатуухан амлалтыг авчихна. Тэдний тодгоор 2014 он гэхэд Улаанбаатар хот агаарын бохицоосоо сална. Улаанбаатар хотын хүн амын хэд төвлөрлийг алстаа татвар эдийн засгийн аргаар сааруулна. Монголын сайхан бичгийн улсын 14-р уралдааны шилдэгүүд өнөөдөр шагналаа засгийн газрын тэргүүнээс гартаа авлаа. Энэ уралдаанд нийтдээ 1000 гаруй хүн Монгол ичлээ сайхан бичгийн бүтээлээ эргүүлсэн байна. Дэлхийн эдийн засгийн хөгжлийн чиг хандлагыг энэ онд хятад эндхийг улсууд тодорхойлсноо. Дэлхийн банкнаас гаргасан тайлангаар 2011 онд хөгжингүй орнуудын эдийн засаг дөнгөж 2.4%-аар өсөх бол харин шин тутам хөгжиж байгаа орнуудаас 6% хүрнэ гэсэн прогноз гаргалаа. Сагийн хурд мэдээллийн хөтөлбөрийг сон өнгөж бидэнтэй хамт байгаа танд баярлалаа. Үндэсний өв соёлын хадгалан дэлгэрүүлсэн хувь нэмрээ оруулж байгаа Монгол бичгийн улсын уралдааны тэргүүн барим шагналууд Монгол улсын ерөнхий сайдаас шагналан гаргацгаа байна. Хүмүүн бичгийн сонинд санаачлан зохион байгуулж ирсэн Монголын сайхан бичгийн улсын 14-р уралдаанд энэ жил бод хөдөөгийн 1000 гаруй хүн бүтээлэн өрнөсөн байна. Үндэснийхээ Монгол бичгийг төгс сурсны нэг чухал үзүүлэлт нь хичээнгүй сайхан бичих чадвар юм а. Энэ чадварыг зохис хэмжээнд үнэлж ирсэн Монголын сайхан бичгчдийн тоо жилээс жилд нэмэгдэх болсон байна. Сүүлийн жилүүдэд манай хүүхэд багчууд үндэсний бичгээ шинчилж сурч, томчуудаас дутхааргүй нимба сайхан бичих чадварт бүрэн суралцсныг энэ жилийн уралдаанд ирсэн бүтээлүүд харуулж байна. Монгол бичгээр хөвлөгдөн гардаг хамгийн олон уншигчтай 5 сарын нэгэнд зүү ёсоор бичигдэх болсон хүмүүн бичих сони зарсан сайхан бичгтэн улсын уралдааны шилдэгүүдэд уламжлалт ёсоор ерөнхий сайд шагналыг нь гардууллаа. Энэ жилд өштөө те 10 настай хүүхдээс эхлээд 70 настай хүртэл эх орны маань өнцөг болон бүрээс 1000 гаруй хүчлэг ирсэн. Тэрний 300 гаруй шилдэг бүтээлээр нь үдшилсэн гаргачихад байж байгаа юм л да. Тэгээд жилээс жил дөрөвчөж чанаржиж энэ уралдаанд бол Монгол энэ жилийн онцлог нь бол 2004 онд гарсан Засгийн газрын 167 дугаар тогтоолоор 4 хүүхэд улсын ихтэй сургууль сурдаг гэсэн бол энэ жилээс эхлээд 8 сурч сурдаг эрхцүү акт нь бүрдэж байгаа юм те. Энэ жилийн улсын уралдааны хэд хэдэн номинасаар шалгаруулснаас 11-р ангийн сурагчдын ангилал Улаанбаатар хот болон Төв Хөвсгөл аймгийн сурагчид тэргүүлж ирэх хичээлийн жилд Монгол улсын их сургууль боловсролын их сургууль төрийн сангийн бүтцэдгүүд тэтгэлгээр суралцах хэрэгтэй болж байна. Мөн багш нарын ангилал Налах дүүрэг Дархан уул Хөвсгөл аймгийн багш нарын бүтээлүүд тэргүүн байрыг эзэлж байна. Монголчууд бол эртдэр үеэс эхлээд босоо заяатай гэж өөрсдөрөө одоо бэлгшээж бахархдаг. А би ч гэсэн өнөөдөр одоо энэ үндэснийхээ сайхан босоо бичгийг одоо хүүхдүүдэд сургам хүмүүжл тэрнийхээ одоо үр ачиг одоо өнөөдөр үр ачаар ийм сайхан шагналыг эзэлж ачаагаад бай их баяртай байна. За би энэ уралдаанд бичвэрийн бүтээлээс гадна уран бичлэг, ихмэл бичлэг гэсэн юм ерөөс 3 бүтээлээр оролцсон. За даяаршиж байгаа өнөө үед үндэснийхээ бичиг үсгээ нийтэд түгээн дэлгэрүүлэхэд энэхүү уралдаан томоохон хувь нэмэр оруулж ирсэн гэдгийг ерөнхий сайд онцлоод төрийн болгыг дэмжиж эх орныхоо түүх соёл зан заншлаа хадгалахын төлөө ажиллаж ирсэн Монцома агентлаг хүмүүн бичиг сонины хамт олон талархлаа илэрхийллээ.
Эртний бичиг соёлын нэг ариун төвхтэй талын нүүдэлчин монголчууд анх 1282 онд нэвтрхий төлөвчийг зохиож байжээ. Үүнээс хойш урмал зүй, олон зуурхай, ангаах ухаан, хэл шинжлэх ухааны төлөвчийн чанартаас судрагч ажлууд олон гарчээ. Дэлхийд дээрх 202 орны улс төр эдийн засаг түүх соёлын тухай багтаасан сонгон тайлбар тол өнөөдөр хэлэгдэн байна. Дэлхийд дахна аливаа төлөвчийг нэвтрхий төлөвчийг савлгааны чанартаа тайлбар тол гэж хоёр хуваадаг. Өнөөд мэдлэгийн хураангуулал болсон төлөвчийг завлах тол хамгийн их хэрэгцээтэй ном болж ил хэрэгцээ нь байнга нэмэгдэж байна. Байхгүй юмгүй ном, уншихгүй байж болохгүй номын зохиогч Ням Даваа өнөөдөр сонгомл тайлбар тол номыг эмхлэн гаргаж олон нийтэд илгэж байна. Гариг ертөнц их дэлхий 5 тэв 5 далай, дэлхийн улс орны тухай 1060 их сэдвийг багтаасан 2970 фото зураг, 708 шиг газрын зургийг багтаасан энэ ном 700 гаруй өнгөт хуудастайгаар хэвлэгджээ. Өөрийнхөө улс орнуудын талаарх мэдээллийг бусад орнуудтай харьцуулах, бид хаана ямар газар шүүхэн амьдарч байна, цаашаа яаж хөгжих гэдгийг тухайн улс орнуудаас одоо туршлагаар сурч мэдэх бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр урд өмнө гарч ирсэн номнуудаас илүү өөрмөс, за барууны стандарт шаардлагын дагуу хэрэгсэн байгаа. Тэгээд ч гэсэн нийт үзэгчтэй болоод үнийн хувьд ч гэсэн харьцангуй хямд түвтэйгээр хэвлэгдэж гарсан байгаа. Шинжлэх ухааны үндсэн мэдлэг, томьёо, тоо баримт, статистик үзүүлэлтийг 40 гаруй хуудсанд багтаажээ. Иргэний боловсрол зориулагдсан энэ номыг номын дэлгүүрүүдээр худалдаалахгүй. Учир нь ямар нэг ашиг орлогын зорилгоор хэвлэгдээгүй учраас номын үндсэн өсгөн дэлгүүрүүдэд нэг дахин нэмэгдэж худалдаалагддаг байна. Тиймээс эрэх даваа гарагт Тэнгис кинотеатрт ганцхан үдэл зохиогчөөрө олон нийтэд номоо бодлуулах юм байна. Сарчиний баярыг тохиолдуулан Хамбургдээ их дэлгүүр, гэр ахуйн болон бус брандаан онцгой хямдрал зарлаад байна. Дэлхийд алдартай Герман болон Италийн брендийн гэр ахуйн брандууд нь 10-30 сүх хямдарсан төдийгүй урамшуулалттай юм байна. Мөн Болгар улсын шинхэн урвасын даршилсан бол хэрэглэгчдийн санал болж байна. Сарчиний баяраар чанартай дэлхийд хэргүүлэгч Германы нэртэй фирмийн цав шуулга болон гал тогооны хэрэгслийг хямдартай өнөр хөдөлтөй авах боломжийг Хамбургийн их төлөвийн хамт олон олгож байна. Эдгээр цав шуулга нь хоолыг богино хугацаанд болгодог төдийгүй шим тэжээл, эрдэс бодис, тэжээл витаминтик чанарыг хадгалдаг байна. Хамгийн гол нь өндөр технологиор гарган авсан цэвэр ган керамик деталлаар хийсэн учраас хоол хүнс наалан төлөвлөлтгүй дээд цэвэрлэхэд хялбархан гэд олон төрлийн давалттай юм а. Үүнээс гадна Италийн тасаг зэрэглэлийн гэр ахуйн шаазан бодор эдлэг болон бусад барандаж хямдар залж нийт хэрэгчтэй сар шинийн билег ирж байна. Болгарын шинэ ургацын даршилт нийт 20 гаруй төрлийн даршилсан ногоонд бичсэн байгаа. Тэгэхээр хэрэглэл та 5 ширхэгээс дээш бөөний өвнөр авахаас гадна манай Хамбургдээ фүүци импортын бүтээгдэхүүнүүдийг 5 ширхэгээс дээш мөн бас бөөний өвнөр авах боломжтой юм аа. Мөн сар шинийн баярын одоо бэлгэн зориулаад Германы Titania брендийн бие ачааны бүтээгдэхүүнээс гадна Германы нэртэй брендийн үнэтэй уснууд мөн бөөний өвнөр гарч байгаа. Ийхүү шинхэн цав суулгатай шинэ урлагийн даршилсан ногоогоор ширээгээ чимж 940-д чанартай бүтээгдэхүүнээр билег барих хамтыг Хамбургтай хамт олон санал болгоод байгаа юм а. Эдгээр онцгой хямдрал болон урамшуулалт нь сар шинийг дуустал үргэлжлэх юм байна. Бодлогчтой хүнд олон улсын үйл амьдралын мэдээ танилцуулахаар студид орчуулагч редактор Төвшин Жаргал ажиллаж байна. Арай минь төргийн хүмүүс төштэй. Тэгэхээр дэлхийн халамжтай болоод байгаа түүнийхээ байдалтай холбоотой сүүлийн үеийн мэдээлэлээс эхлэе төргийн. Бид өчигдөр Хойд Африкийн төвд орших энэ улсад үүсэж байгаа нөхцөл байдал, за бусад Арабын орнуудад ч халдварлаж мэдгээр байгаа тухай олон улсын ажиглагчид мэдээлж байгаа тухай тайм хөтөлбөрөөр хүргэж ирсэн. За тэгвэл өнгөт гэж нэрлэж байгаа түүнийхээ хувьсгалын давлгаа Игмен, Анжир, Йордан улсуудад хэдийн халдварлаж амжсан тухай мэдээлэлүүд өнөөдөр хэвлэлээр ирж байна. Тэмээний нийслэл санаа отод өчигдөр эрх баригчдын эсрэг хувьсгалт тэмцэл хийхийг уриалсан залуучуудын жагсаал цуглаан болсон байна. Санаа ототдсан жагсаал залуучууд голцоо оролцсон бөгөөд бид Араб ертөнцөд хандаж хуурамч удирдагчдын эсрэг тэмцэлийг уриалж ирсэн байна. Йорданы нийслэл Аман хотын парламентын ордны өмнө 1000 гаруй хүн цуглаж эсрэгүүдтэй илэрхийлжээ. Эсрэг хүчний удирдагчдын нэг энэ цуглаан дээр ярьсан үгэндээ Йорданы ард түмэнч түнисчүүдийн адилаар зовлон бэрхшээлүүдийг хамсаж байгааг мэдэгдэж байлаа. За мөн Алжирчууд ажлуудын өндөр түвшин хоол хүнсний үнийн нэмэгдлийг эсрэгүүдтэй чигсэн байна. Бухатар хотын захирагч болон эсрэгүүдчдийн нүдэн дээр нэгэн өөрийгөө шатаан эсрэгүүдтэй илэрхийлж байсан. За гэтэл өчигдөр тэрээр нас орсон байна.
нутгийн иргэд одоо түүнийг дэмжиж ирэх баригчдыг эсэргүүцж байгаагаа илэрхийлэн жагсаасан байна. За амиа золиослогч тэрээр хотын захирагчаас байр хүлхий хамтаар өндөр